Hey yo, you it's and guys, TJ Ben. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр манай үзэгчдийн маань дийлэн хувийн надаас ашигээр асуудаг тоглоомуудын нэг болох Raft гэдэг тоглоомыг хөтөлөө өнөөдөр үргэлжлүүлэн тоглоно. За тэгээд өмнөх бичлэг буюу Season 2-ын 1-р эпизод манай Касагахын channel дээр орсон болохоор харайхан үзэж амжаагүй л яг одоо ороод үзээрэй. Аа өмнөх эпизодуудыг үзсэн байгаа бол өнөөдрийнхөө Season 2-ын эпизод 2 руу орцгоё. Тэгээ өнөөдөр болохоор ерөнхийдөө нэг жоохон шинэ арал дээр хайгаад ер нь жоохон нэг ямар ч гэсэн бичлэгээ сонирхолтой байна гэж үнэхээр их найдаж байна. Тэгээд бичлэгээ дуустал нь үзээрэй. Тэгээд лайк тавьж дарахаа бити мартаарай. Тэгээ өнөөдрийнхөө сонирхолтой нэг Raft эпизодруугаа орцгоё. Зэг хэдэлээ тэгэхээр манай салан дээр ирсэн байна. Тэгээд манай сал бол ерөнхийдөө юу сал? Онгоц хой. За, онгоцыг сал маань ер нь бол амар гой өнгөлөг болсон. Та бүхэн харж байна. Энэ гордон тол улаан гэснээр дотроо ягаан ийшээг нь ногоо гэсэн. Онгоц гэдэг чинь сал. Энд чинь нөгөө бидний очдаг мөн те. Энэ бүтэ байгуулалт. Радио таар. Санаандгүй ирчихлээ. Санаандгүй ирсэн үү? За ийшээ бол авахгүй учраас бид нар аль хэдийн ороод үзсэн. Тэгээд тэр бичлэгийн бүр над дээр орсон байдаг болохоор хэрэв ийшээ орсон бичлэгийг үзэхийг хүсэх юм бол яг одоо бэж би юм ашиглаж чадахгүй нь одоо fuck. Дараагийнхаа локейшнэр нөгөө Caravan Town руугаа явъя. Одод нэг одод локейшн байгаа болов уу? Бэж. Яа нөгөө нэг ёо эпизод нэг дуусахад чи яагаад нэг локейшн гарч ирээ аттедээс яг тэр нэг хоёр аттед орж ирсэн локейшн л байхгүй юу? Аа шинэ локейшн юм тий. За окей, за тийш явъя л үгүй. Йоо хүүди. Ээ тэнийг намайг мэрс намайг чигсэр ирдэг шүү дээ. Гэхдээ хамгийн сонин нэг юм болоод байна. Боби бас майлна. Өчиг би хүүкэр шиг хүүкэр аа за одоо. Сайн үү хүүкэр шиг чаддаг. Кинг бэ би юу? Тэ ой юу чи нааша. Аа за. Үтгчдэд бас ингээд код ин харуулаад ямар гоё болсон ч гэсэн. Эй энэ ата миний аар ингээд шаталчдаг бүр энэ арэ. Аа. Ийшээ чиг дараад гоё юм болсон доо. Аа за. Хан. Аа за. Үгүй ээ. Тиг дараад. Ти. Ти. Оо. Ти. Аа за. Аа. А Caravan Town 19-10 гинэ. А Balbo дээр чи очицсан шүү дээ. Balbo дээр чи нөгөө солио авдаг юм уу мэдээ. Бичлэгээ дуусгадаг. За 19-10. За. За. Одоо энэний солио авах уу? Е. Батрин. За за. Оо, авчаа. Яг татсан бэ. Оо, за за. 19 болныг. 10. Yes. 71 Тэс 70 байгааг юм уу? 19 70 70 19 10 л идэв штэ. Баяртай. Юм идэлээ. За. Окей. Хаана вэ? Алия бэч би юм идэцээ одоо жоохон хараад тий. Сайн бүр юу гэсэн хоол бодогдоод. За ер нь л энэ 18856 метрийн цаана байгаа мөн бистэй те. Хөлгийн жолог. Ой, энэ юм. Хөлгийн жолоогоо залнаа. Биш тэр мөн бистэй ээ. Барон. Мо. Барон. Итэрлээ. И дутаад дутсан. За яг итэрчлээ 2 мм. За ишгэш. За ингээл чиглэлд нэг юм очихгүй л гэдэг. Оо энэ дээрээс чинь бас хогч бас сайхан л харагдав юм. За. Одоо энийг унтраач гэж байгаа. Тэгэхгүй л батарей нь дуусчихна. За, тэнгуүтээ мотороо л асаа гэж байгаа. Асаач шүү. Оо баби. Миний хөшөө болоо. Үхээр ацсан уу? Төдөө нэрэ намайг барахгүй л дээ. Төдөө нэрэ намайг барахгүй л дээ. Гэтэ барчих магадгүй л дээ. 2 hours later. Мишин касо хамд туу. Касо ич. Юу ча? Офшор дансаасаа зөвцөлт нь багчаа. Нама ганцаар юм. Оо, цац. Цац. Эмо касо хөтөлбөр тоглож байгаа юм байна.
За тэгээд би чинь мотор асаа гэж бодож байсан. Биш, мотор нь төлж юу нэр байгаа юм бол. Битггүй ч. Юу манай мотор аймар чиний карда нэг нь ингэж уртлаасаа асангата нөгөөх нь ингэж атласаа асч тэр энэ хин хийсэн. Гүй наа чи тэгээд нэг л загвартай мотор шүү дээ. Тэгээд хоёр талын ингэж зай гаргаж гоё дизайнлгаар гаргасан байгаа зүйл би. Тэгээд за чи ойлгүй. Инхт одоо онгоцоос унчвал онгоцоо гүцэхгүй те. Гэсчихээсээ гали дээр унчдаг нүц. Ээ наа чи гүцгээ байшаа байж гараа унтраа гатхаа. Тэгээд матаг он. Намайг хийсэн охин шиг энэ онгоцч гэсэн юм хаяа ялтаа. Өөдөр урд бүр 3 тох баяртай. За за чи яваач. Намаг дээрч хөдөө онгоц миний яг ард явж байгаа. Чи яг хана 3 дөрөгч нь чухал шүү. За арай. Арай энэ жижиг сажиг юм бол авна. Онгоц авна. Э. Йоо энэ давлага арай л амар юм уу? Ар найгуу салхитай байна. За тэгээд энэ надаа яга 5 аяг байгаа гэд асууж иж магадгүй нөгөө юу яасан юм? Бид нар нөгөө балбоо арал руу ороход болоод надад ундааны сав байснагаа алдаад тэгээд би апшэний чишин. Аа нөө ус хэрэгтэйсэн болохоор ер нь аль болох их аяганд усавж явчихсан юм. За за тэгээд нөгөө очих гадартаа очиод хэдүүлээ бичлэг үргэлжлүүлье. 2000 years later. За энэ чинь шүү дээ гэсэн чинь юу вэ? Уу. Эй, өтер дээр нь бэшин байна уу юу? Бас нэлийн том арал л тий. Биш нөгөө апдейт дээр харагдаадсан амар гоё. Хүн баг юм болоо. Харин апдейт дээр яг харагдаадсан арал бол яг энэ бол мөн байна. А гэтээ апдейтийнхаа яраараа орохоос өмнө эхлээд усууга тий. За усуучлаа. За тэгэхээр Йоо энэ үе нөгөө нэг апдейтний нөгөө нэг юуг энэ бүр байнга мэдээллийн шалгаал ингээл байж исэн. Тэгэд нэг гоё арал арлын л гоё зураг харагдаадсэн. Тэгэл энэ болж таарч байна. Дээр нь бол ямар ч гэсэн байшин гэсэн чи юу вэ? Би чи энэ юмүүтэд явчих шүү. Наасаа чи цаадлахаа арлаас салангат юм шиг харагдаад байна. Бэ чи за би жолоодлоо. Гэ би жолоод баста. Нани. Ош, тэр нан хөө. Чи тэгвэл би шиг эргүүллээ. Тийшээ зогсоол байгаа юм шүү, бомбны. Э? Тэр харж байна уу? Хүшин чин. Э, мот. Ой, яцхад энэ за. Йоо, нийл машиныг, нийл машины нөгөө юунууд үү? Ар би гэдэг үү? Гэр бүлийн машины нөгөө хойдлын аяллаар явдаг юм уу? Ар би гэдэг юм даа. Аялтын тий. Биш манад зангу байгаа юу? Зангу гэсэн чич хөөш. Энд энэ зогсоол юм шиг бахи энэ. Зангу гэч нэ ер нь бол хийхин тулд за хитц. Мотор одоо зогсоочихгүй дөө. Зогсоогоорой. Бандар кафелах гэнүү. Энэ одоо ханахар хитц. Мотороо зогсоогоорой. Үшээ. Би өөрөө зогсоодаг наас бай. Би өөрөө яг ирж ах чам. За энд зогс энд яалаа шүү машина гээ. Салаад үлдлээ шүү. Машина. За энд бол ингээ уйгцсан. Үу. Шүглэх гарах уу? За тэгээ унтаас ирээ өглөө. Оо ямар том юм бэ. Би хоёр дахь удаа. Гэжтэй. Нийлцсэн юм шүү. Би наата чин тустаа нэг онгоц байна гэж хэл таарсан чи тий нийлцсэн байна. За за би унтлаа. Tomorrow. Үүрэмэнд. Хоол. За, хоол болвол Казогийн нүнт орд байгаа. Каза хоол авш. Казогийн бичлэгийг үзэж байхад энэ нүнт орд бол тэгэл сарын үнс үлээ. Дөө та бүр авшарыг харцсан. A few moments later. Уйнараа яаж ингэж гоё хойлон үлэрээ таарч байнараа. Хоо яг энд нараа цогцтой гэдэг үү. Яаж тэгэл одоо юм би л юм та. Оо жолооч энэ явчихсан шүү. Би жолоодлоо яалаа.
биш. Хоол. Пэ. Тэр энэ Казогийн яасан. Офшороосоо энэ шийсэн биш тэг Казо. Э? Оо, дүүрсэн байна. Чи зүгээр, байж байж чи зүгээр эхлээд нэг харуулад тэгээ буцаагаач. Авла шүү. Чи яг яг аваад энэ ой, хооч авш ой. Вэ зү, за аваагүй байна, аваагүй байна. Би зөвхөн сайн нэмээ. Би надаа одоо яг одоо юм байна, надаа хоёр сангиноос өөр юу ч алга. За би яг зүгээр л нэг дөрөв алюминий мах авсан шүү, өөр юу ч аваагүй. За явах уу? Оо чи аас санаа байлаа. Би юм даа гоё цэцэлж хийх гээд байна л та. Орта орё л доо энд. Үдж байгаа хүмүүс одоо сүйт болж байгаа шүү. Бобби, Бобби, Бобби. Мон, шиг алч ил та. Бүк ном сум. За, уур гарч яах дэ. Арца. Арца шүү. Дарха. Арья. За. Батал нүгэлж шүү. За. За, энэчээс ингээл хэлж гээ. Чарчер. Энэ нөгөө машин холддог юм байх шүү бах юм. Гүүх. Оо, юу вэ? Харин энд нэг юм машин холбтдаг юм байсан. Ноя, энэ тэр тэр суудсан биш. За. Гүүж бити нэг гоо хурдан цангараа гайс. Зүгээр сайхан алхаад зугаал хийдэл. Хүмүүн. Хүн байсан. Үгүйсэ байсан л тодорхой л да. Гэтэ одоо байгаа хэсэг. Юу гэсэн үү? Бу. Ба, юу вэ? Но чонгоо ганас. Оо. Ба бэч. Бэч бэч. Ой. А нэг болт. Оо. Өш түүл энтэр нь энэ түүл адилхан юм. Оо адилхан юм байна уу? Түүл эдрийг лүүдлэх юм байшгүй. Гэтэ нэг онгоод зарим нь онгоод зарим нь онгоод юм байна. Оо хоол загасны мах хөвж нэ. Хэ? Энэ юу чулуу вэ? Оо нөгөө. Оо энэ хаалаар онгоод юм биш үү? Хоо худаг. Оо. Оо, дотроо юмтай юм байна аа. Энийг үтдэх юм уу? Яаж авд юм бол? Юу вэ? Оо, нөгөө нэг ой. Хөөш. Тэ. Том юм нисээд байна. Том юм аа. Битрас өөр том юм байт юм уу? Аа. Сайн нэг сүудэр харлаа. Юу вэ? It was at this moment that he knew. He fucked up. Итгэж юу вэ наа чи юу? Тэр юм хараа яа гэсэн үү? Йоо, толгойноо наа чи. Юу вэ? Наадах чи зүдэр байсан юм биш тэгвэл. Тас. Хин яа та? Нэг том чулуу ирч дээр шиг явж дурагч. За боли. Ой, хари. Штар яа чи юу? Эй. Оо. Наад чи юу вэ? Мод байна. Энд дээр юу вэ? Оо, био фьюл юм уу? Био бензин гэдэг нэг юм гараад ирлээ. Био. Био, био. Ийш яасан орд юм шүүс тээ. Оо, ороо нас. За, нэг хаалт эхэлч. Оо, метал ороллоо. Энд өөр юм алга уу? Тэ чи сайд чи тэгээд. Айша. Аа чи шат юу нөхөй? Оо каса над. Оо над хаалганы онгож орсон уу сая? Тэм. Тийм. За энэ бол лүтлэгдсэн юм байна уу? Өө ямар балай дуурд юм бэ? Өө шат матар гардаг ээ. Оо пути. Энэ хаалгануудыг хөдөлгөж болж байна. Аа? Хаалгануудыг хөдөлгөж. Хаана вэ? Утим шүү дээ. Хоолоо. Шин ингэж яад юм бол. Йоо. Бөөм үу тэрийг номч чин аа чулуугаар ончоод гэдэг л шүү дээ. Оо муу цай. Эний ахаа. Гард хөдөлгөөд шүү дээ. Статар ч ус хийж болд юм лөө. Яа, мод навч чи ямар үтцээ.
Би чамайг номсороор хараад байна. Яг энэ ингээд. Оо, энэ төй. Ийм байна уу? Хаач байнач. Эй. Аа. Эй. Дараад үзлээ шүү. Юус гинэ. Оо, энэ муу навшиг би алчгүй. Оо, энэ хар та тэр цаашаа ус годогдоод. Оо, би ч эдрийг ингээд тааруулах хэрэгтэй биш үү? Годогдуул та. Годогдуулчих яах вэ? Уса. Нэ. Нөгөө юунд явж байгаа санагчлаа. Усанд ходогдоор очиж байна. Нэгэрээ. За, ус годогдол надаар үл би нэг хална. За, годогдуул. Яг таарсан уу? Айлээ. Айлээ. А энэ бол хөдлөхгүй юм байна. Би чи энэ ингэж доош аваад, ийшээ аваад энийг энд ингэж холбоод тэгснээ энэ ийшээ аа ингэ хутаг руу ус орох юм биш. Аа за за окей. Аа тийм тоотлоо нөө. Тий, сайн хутаг руу ч ус орох юм байна. Маньи. За, чиглүүлсэн үү? Тэгвэл аа, годогдоол та. За, годогдоол. Годогдоол. Оо. За, за ийгэр. Болж ийн болж ийн. Ахаад юм уу? Годогдуулаа л ээ. Наа дуус чинь дуусахгүй. Аа, тэгжиж энэ айтмуудыг авах юм биш. Оо, ямар айконте. Бас л. Яасан? Гэтэл юм. За, болцсон уу? Pick up zipline port гэнэ үү? Zipline. А энэ миний юу руу орсон? Inventory руу орсон гоо тэр руу орчих шиг боллоо тий. Zipline port. Яа. Биш zipline гэдэг чинь нөгөө нэг ингэдэг нэг ингэж өрчөөд ингэдэг нөгөө яваад байдаг юм чинь бүгд нэг уцаар ингэдэг яваад байдаг гэдэг. Би ч юм уу харж байгаа ч үчнэ. Тэрийг бол zipline гэж нэрлэдэг. Таасыг юм болж штэ. Бэж хөөй. Арт тэмэнд үзүүлээ. Тэгтээ энэ яг тансаг байсан уу? Хаана байна? Шта хайч уу? Дээр. Загсны шүл. Өмхий шүл. Заваарсан. A few moments later. Оо юу юм бэ шүү? Мод ингээ багцалцсанаар байх юм бол яг уу айтмнууд тэнгууд нэг юм цагаан бодолтой нэг юм байна. Тэр нь болохоор хоол юм байшгүй guys. Яг тэр энэ оо биш байх scrap. Оо болт молчод өгдөг шүү дээ. Нажир. Энэ зүгий байна уу? Хэдүүлээ нөгөө зүгий барьдаг юм авчирдаг гэж тий. Тэр чинь алдаа дутж байна уу? Шин дээдл мэтлэн сонгоод гэсэн. What? Оо! Wait. Энэ юу? The fuck? Надаа хайч надаа би юу? Таса ёо юм уу? Би энэ юм аа. Ба чи угаасаа маа энийг оо. Энэ ямар бэлэр ёо? Бэчтэй барьчи та. Юу вэ? Наача. Ёо! Ор бэлэр харагдсан юм бэ? Нүд мүдний арда ёо. Наач юу юм бэ? Загс. Загс. Ха. Юу гэсэн юм бэ? Йоога нас. Е! Чиний царай. За арай би баага сонгостой. What the fuck bro? Эй. Си ямар амар царайтай болчихвоо хөөе. За яг шүү дээ. Окей. Амар царайтай мэгсэн чи чиний царай чи яг өөрийнхөө байсан юм бэ? Йой, за өөр юм байна. Гэтэ энэ доор ингээд нэг өөр нэг өөр өнгөтэй юм гараад ирд юм байна. Хоол идчихээр. Өтөм. Аттаггүй байсан. За өөр сонь сайхан. Энийг лонгоодохчмаар байна. Лонгоодгүй байна. Бүр айл идэ ухцсан байдаг. Та нар ер нь охыг бол үзэлдэг хүмүүс юм аа. Шүүе. Бэнт чи юу энэ үгүй шидчихсэн. Ямар амар оновчтой шидтээ дураггүй. Цонхроо орж ирэнгүй те мэнийг оноо нацчихтээ. Би нэг гачаа амтнтай тарцсан. Аа? Чи хаанага? Натруу. Битэр коммент хам ер. Шатар боожин. Нашир. Дүүэт шоо. Дүүэ. Такта. Биш такта гэх юм. Такта. Такта өвчээ. Валаач чам уу? Үгүй энийг яач ч болтгүй юм бэ.
За бэч гас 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 бэч бэч ингээ. Энэ бүр хав харанхуу юу ч харагдахгүй нь. Өө нөгөө гөрөөсний ардаас орчлаа штэ. Хөөхий. Дахиад яачаа? Манай сал. Өө өндрөөс унахаар дэмэж авдаг болчих. Аа гэсэн дуурснаач. Йоо ингээс нэг салан дээр ирэж ирэх гэж. Контрол ингэрүү. Ой. Бобби. За Бобби мэдвэл гэсэн чинь авч чам аваа явчих юм. Амар ёо. Хаша. Онтэй. Хаан. Хажуулаа, хажуулаа. Өглөө яв. За цангаж өглөө. Өглөө. Ма энийг уу дуусчих маа. Энэ тоторхыг. Тэгээ би яа гэвэл миний ус дүрчлээ маа. Хөөе. Хайс. Буцаад өгөрөө. Нөгөө чи. Бүр одоо их жастаа. Бандра. Ганц байгаа. За өглөө нь буцаад орноо. Одоо дөрмийн дагуу буцаад уутална. За хөөх юм уу? Тактаг бол би бол алаагүй. Нөт айддаг нь. Тактаг бол би бол ерөөсөө алаагүй. Алаач гэж бодоогүй. Тэгэд зарим нэгэн хүмүүс алдсан байлээ. За энэ бол кактус магтж явждаг гэсэн. Оо энэ дотрыг манай хүмүүс аль хэдийн ухсан байдаг. Оо нөгөө үзүрнэ. Холбогч. За холбогч авсан шүү. Баруун дээд талаа араа. Ой, ой. Аа. Ой, намгаад нь. А харж байна. Яаж надрах вэ? Тэр гоё хайрцаг байна. Би авлааш. Бэж. Ард түмэн тарал. Ард түмэн тарал. Би авахгүй л явж гин. Бэж. Яваад байгаа. Надрс яаж гард юм бэ? Бараг хажууд нь ирчлээ. Аа, ингэж. Энэ энийгөр гараад. Ой, ой. Йехүү. Another one. Арашой. Come, come, come. Хаша, come гэж хаана бол? Мөн штэ. Энэ энэ дэр гараад ирэл дээ. Энэ энэ хоёрын завсраар. Оо, ядрага. Алуу чадна. Яа, ви радио тавар дээр ийм байдал орж ирсэн. Анхаарлаа төвлөрүүлгүйгээд Навш гэж яа, одоо энэ дэр ингэ өдрөн гөрчнө. Навшийн балаа. Наача гард юм уу? Би гараад ирсэн л байгаа шүү дээ. Та шаал хотлоо өөр ёо. Ёо. Тэгээ энэ дээр зогсоод ийшээ гараад. За. За, оо ёо. За, тэгсвэл ирэх гэж. Пүүх, базар байна аа. Юу бах болт. Хөөш, илүүд юм хайна маа аваарай. Зинги аваарай. Үчи яаж бодоор юу хийж явчихсан. Аа, соглолчлаа сая. Аваарай. Аваарай, аваарай, аваарай. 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 Аваа. Аваа. Авахдахгүй байх ёо. Болоо чи надад өөр дотроо. Минийх дүүрчлээ. Дахиад юу болчлоо? Оо, чаас. Ийшээ гарч ирэх гэж өдрөнгөөсдөг надад. Доош ёо. Доош яаж ч чамд буцаад ийшээ гарч ирч чадахгүй шүү дээ. Унтчаад энэ чээс эргээд хурж ирээд өргөжлүүлээ байж та би явж унтлаа. За. Зя анч тоо. Тэд нэг туг байна. Тэнд нэг амтай явж байна. Тэ нэг нэмэг тэмдэг байна. Хүчтэй гахаа биш үү? Аа. Хүч чигнээд байна. Аа. Захаа гатгахаа төч гар арих юм уу? Үу. Йохуу. Оо гар дэрсэн. Оо. Сяг л. Яг л дээр л онж байгаа юм л таас. Үу, чи юу гэж нүүх чинь.
А? Йо. Гэ тахи. А? Эй. Онч дэрт хүмшүү. Ями can't goods meet нь хүшинт мах идэр гэсэн мах юм. Мах аа юм болов. Хаана вэ? Мэд гүнд мит гэж. Эсвэл гахаа гэж алдах юм бол мах гац шиг тодорхой. О би нэг машум омлет гэдэг тэгээд нэг лиф топперс гэдэг. А лиф топперс гэж хаа цаг гэсэн. Хоёр хаана вэ? Машум омлет гэдэг хот брекфаст хоолтолчлаа. Ямар гоё юм. За, чи юу газар ээ? Өөшөө бол орж болохгүй юм байна. Оо, энэ зип энэ юмнуудаар чи нийт тийш явах юм шүү, тэ? Ном сум байна уу? Эй, энэ тийм байна. Нада байгаа. Гэтэ би нэг онохгүй л дээ. Хаа? Оо, татар татар. Бэч. Татар татар. Онохгүй буугаар. Хөөхөөхөөхөө. Онохгүй байна уу? Хаа? Аа, ийш ингэж орж олж ирсэн. Пүүх, юу вэ? Тэ бай хит хил маа гинэ үү? Дине, please wait for me. Үйн үү? Zipline part 3. Аа, гурван zip биш ээ. Requires 3 part zipline part гэж штт. Би энэ шууг нэг өдөр алнаа. Гурван zipline part хэрэгтэй гинэ. Тэгэхээр яат ч го хэдүүлээ энэ zipline гэдэг юмыг уцрах гээд байгаа юм байна. Тэ уцрангуута Энэ зиплайн биш үү хаа аму юм уу? А тий энэ зиплайн түл гэж шүү дээ. Тэгэхэд зиплайн угсарчингууда энд налдаад энийгэр зз тийш очно ёо. Оо. Тэгэнгүүтээ одоо ардаа бид нар шууд энд ингээ зиплайн зонгоотой тент төчл тийш ингэж яваал. Тэгснээ тийш очоод тэргээр тийш яваа тэргээр ингэж яваа тэрнээс тийш яваад ингээ тэгээд Бид нар нёгийг л олцсон байгаа юм биш үү? Тийм ээ. Үгүй ээ, тэр ардаа тэд нэг нэмэг тэмдэг байна. Имлэг л болтой бодвол. Хаана вэ? Одоо энүүгээр тийш яваад тэр имлэг ногоо. Йоо, энэ map бүр арай л том юм аа. Энд mayor гин үү? Энд бас ардаа. Одоо энэ газар жишээ zipline-аас өөр очих ямарч боломж байхгүй. Энчээс уяал дэшэ гэж очих нь шүү дээ. Би энэ мөн бандиг л алчмаар гай да. Би харуулж үзье. Би таац барахгүй л та. Эхний мэрэгэ ахах байсан бол эг яхахыг дуудаж гад. Өө мөн навч чи яг толгоон дээр унгаачих юм. Биг сайд онцгой шиг болох юм. Үгүй би онсан. Тэнт хүн. Юу вэ? Газаг байна шүү дээ. Ой, юу вэ? Наад чи явж болоод байгаа юм уу? Газаг төр зиплайных нь юуг нь утх нь алдагдулж байгаа гэсэн. Хөө ингэ явчихдаг нүц. Өш нөгөө гөрөөс чи эмэд вэ? Аа шат ат. Ой за. Оо. За алахгүй шиг байсан. Хөрх юм та. За за. Хөрх юм. Чиний юу вэ? Үин. Requires one explosive powder гэно. Дээр нь хэрэгтэй гинэ. Би энэ мө бандиг нэрээ аасан даа би. Дээр гэж юу юм? Биш ээ. Юу юм. Мэдгүй дээр байх юм бол энийг ажиллуулж болно гэж шүү. Йоо энэ ч ямар баялаг map бэ? Базар байна. За. Тэгээд гоё юм их гоё дээр нь дуусгах гоё. Тэгээд тийм болохоор хэдүүлээ энэ удаагийн цуурлаа энэ хүрээд өндөрлөгийг жодж дээ. Хитрхи удаан болох гээд байна бас. Тийм учраас дараагийн бичлэгийг ээл нэх удаахгүй оруулах гэж найдаа. Тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн бичлэгийн хүрээд өндөрлөгийг дараагийн бичлэг дээр улам илүү цааш нь ухаад судлаад ямар ч гэсэн дараагийн бичлэг дээр хэдүүлээ. Уйнаач хит оногцсон ба шьт. Zipline та болдоо ийш тийш. Би тэл хөрөх юм наач яах Үхэд ямар ч бид энэ намайг аллаад хөө энэ мо шуу. Тэгээд ямар ч гэсэн zipline та болоод илүү гой гой юмнууд мэдэж авахын юм шиг байна нэг ардлын наадхын цахаас л үзэхэд. Тэгээд ерөнхийдөө дараачихаа бичлэгэд уулзцгаа. Тэгээл нахыг энэ мо намайг яг чиглэр гэж байна да. Намайг байна. А тэнийг юм. За тэгвэл яах вэ? За тэгээд ямар ч гэсэн нэлээд гой арлтай боллоо. Тэгээд дараачихаан сонирхолтой апчгээр уулзцгаая. Гөрөөс хөгөөд энэ надтай. Би энийг шарсан гоё болгоно. Том KFC. Тэгээд дараачихаан сонирхолтой апчгээр уулзцгаая. TJ байла. Peace out. Notification under subscribe bitores channel дээр subscribe дараа хэмжээгөө subscribe дараарай. Тэгээд хажуу талд нь хонхыг энэ муу наамах шаар да. Тэн дээр унгаж чинь түүлийн хонхоо. Та наамах гоц бэ нөө. Ha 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 ha!
The fuck? Ямар ч гэсэн за энийг би дараа зөвсөлнө. Нэг сум толчлоо. За тэгээд subscribe дурын channel дээр subscribe дараарай. Касах маань удахгүй 20k баг эмчтэйг ороход 20k хүрсэн ч гэж магадгүй юм шигсэн 20k хүрчихэж байгаа. Тэг ээл нах бас 30k хүрчихэж байгаа. Би бас 30k хүрэхэд маш ойрхон байгаа. Тим учраас subscribe чиг дараарай. Дараачийн болчооч энэ сумнууд. Ямар ээвэр наалт. За тэгээд дараачийн бичлэгийг бас ээл нахах дүр үзсгэн бол хажуудлахын хонхыг дараад тэгээд notification хэлбэрээр та нарт очихулна. Миний бичлэг ч гэсэн хонхыг дарах юм бол notification-ээр шууд очих болохоор цагаар дэлгүүр үзэх боломжтой байна шүү. Заг тэгэхлээ дараа дараачаа сонирхолтой бичлэр уулзцай. Тэр баяртай тийж байла. Peace out. Би итгэ учрыг олно. Октод бүгд адилхан.